Аа, сайн байцгаана уу. За, намайг Бадарч гэдэг. Би шинж ухааны технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төвд профессороор ажилладаг юм аа. За, өнөөдөр би та бүхэнд энэ дээд боловсролын онол арга зүй парадигмын шилжилт багшлахуу гэдэг энэ номны номоор одоо бэлтгэсэн манай төвөөс бэлтгэсэн нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээлийг танилцуулах гэж байна. За, энэ хичээлийн маань нэр бол суралцхой суралцах нь гэж. Өөрөөр хэлэх юм бол яаж хүн юм сурдаг юм бэ гэдгийг энэ хичээлээр та бүхэн танилцуулах юм а. За, өнөөдөр бол дэлхийд дахна энэ багшийн хөгжилд бол онцгой анхаарал хандуулж байгаа. За, энэ юуны учир юуны яагаад ингэж байна вэ? Шинжлэх ухааны технологийн одоо хөгжил дэвшлийн үрдэнд боловсролын салбарт бол шин шин сорилт тулгарч байгаа. Эдгээрийн шийдвэрлэлт бол багш чухал үр гүйцэтгэх нь гэж үзэж байгаа та үйл датаа. За, нөгөө талаас бол хүний сурах үйл ажиллагаа ийм нууцыг бол ерөнхийдөө шинжлэх ухааны үүднээс таньж мэдж түүнийхээ үндсэн дээр суралцахыг үр гүйцэтгэх болгох тэр шинэ боломж бол бас нээгдэж байна. Ер нь 100 жилийн өмнө багш хүн философийн шинжлэх ухааны мэдлэг эзэмсэн байх зайлшгүй шаардлага тавьж байсан бол 50 жилийн өмнөөс багш хүн сэтгэл судлал, суралцхын онолуудын талаар тодорхой мэдлэгтэй, тэдгээрийг хэрэглэх талаар ур чадвар эзэмсэн байх шаардлага тавих болсон юм а. Харин өнөөдөр нейросайенсийн хөгжлийн үрдэнд та бидний одоо супер компьютер болох тархины талаар нэлээд мэдлэгтэй болж тархинд тань мэдэх үе ой тогтоолт сурах үйл ажиллагаа хэрхэн явагддаг талаар шинжлэх ухааны үндэстэй мэддэг болсон учраас багш хүн бол хүний тархины үйл ажиллагааны талаар үндсгийн мэдлэг эзэмших шаардлага тавигдах болж байгаа юм аа. За, та бүхэнд өнөөдөр танилцуулж байгаа суралцхой суралцах нь нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээл бол юуны өмнө нэгдээд сургуулийн багшийн хөгжлийг дэмжих тэдэнд суралцхын онл аргууд нейросайенсийн орчин үеийн мэдлэг ур чадвар олох зорилготой юм аа. За, энэ хичээлийн түрүүнд хэлсэн дээд боловсролын онл арга зүй гэсэн номын парадигмын шилжилт суралцхой багшлахуу гэсэн энэ 2-р дэвтрийн агуулгад толгуурлан боловсруулагдсан юм. За, энэ суралцхой суралцах нь нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээл бол 5 үндсэн хэсэгтэй. Эхний хэсэг нь бол парадигмын шилжилт, за, 2-р нь суралцхийн онл, за, 3-т бол нейросайенс ба суралцхуй, 4-р нь багшлахуй, за, 5-р нь суралцхуйг зохион байгуулах гэсэн ийм 5 үндсэн хэсэгтэй. За, энэ хичээлийн агуулгыг бид нэр боловсруулахдаа суралцхуй багшлахын асуудлын талаар багш нарт зэгцтэй бүрэн бүтэн мэдлэг олгож мэдээллийн цунами болж байгаа өнөө үед мэдээллийн энэ их талайд хөл алдахгүй зөв чигээ зөв олж авахт нь туслах зорилгоор системийн сэтгэлгээний үүднээс учир шалтгаан, үр дагавар, уялдаа холбооны шүтгцээ гаргаж харуулахыг хичээсэн юм аа. За, энэ онлайн хичээлийн агуулгыг шинжлэх ухааны технологийн их сургууль болон зарим нэг бусад ихтэй сургуулиудын багш нарын сургам заахаргын баялаг арга туршлагаар баяжуулж багш нарт илүү ойр дотт ойлгомжтой, сургамжтай, хүртээмжтэй болох тал дээр манай нээлттэй боловсролын төвийн эрдэмтэн багш нар болон мэрэгжилтнүүд онцгой анхаарч ажилласан юм аа. Та бүхэн энэ хичээлийг үзснээр суралцхын онлуудын талаарх мэдлэгээ баттгаж, багшлахын шинэ арга барилтай танилцаж, үний тархины бүтэц, зохион байгуулалт, ой санамж, мэдээлэл боловсруулах болон таны мэдхүйн үйл ажиллагаа тархинд хэрхэн явагддаг тухай тодорхой мэдлэгтэй болно. Мөн суралцах үйл ажиллагааг системийн онлын бүтэц цогцоор нь авч үзэж, хувь хүний онцлог тохируулан суралцхыг зохион байгуулах арга барилтай танилцаж, мэдлэгээ баталгаажуулж, ур чадвараа урсгах болно. Ер нь сурна гэдэг, суралцхой гэдэг нь хүний амьдралын насан турш явж байдаг
тийм хадлын явдал өхий урт аян зам юм аа. Та бүхний суралцхын энийх аян зам ардан бөгөөд ол замг ихтэй байж урт удаан аяныхаа дөрөв мултлахгүй эрдмийн арбил төрхийг өрхийн ерөөл гэвшүүлье. Та бүхэн амжилт хүсье.